Улс төр судлаач Нямжавын номон Эрдэнэ хэлийн чанд дахь монголчуудын зөвлөлийг 16 жилийн турш тэргүүлж гадаадад ажиллаж амьдарч байгаа элэг нэгт монголчуудынхаа эрх ашигыг хамгаалж ирсэн. Энэ хүрээнд санаачилж боловсруулсан хамгийн том төсөл нь гэвэл дэлхийн монголчууд төсөл хөтөлбөр байдаг. Тэрээр шивэд улс төр, шивэд боловсрал, шивэд соёлыг их хэршгээ судалсан нэгэн тод сонин өнгө юм а. Одоо манай подкастын нэр чинь сонин гэдэг нэртэй учраас би одоо бүх зочдоос сонин сайхан шинэ мэдээ үзэгчдэд дуулгаач гэж. Хүүхний хувьд бас улс төрийн амьдралд бас идэвхтэй оролцъё. Ер нь шийдвэр гаргах төвшөнд ажиллаж үзье гэдэг байдлаар нэр дэвшүүлэх хүсэлтийг ардчилсан наамд хөргүүлсэн. За тэгээд энэ хүсэлт маань бол одоо намын тодорхой төвшөнд яригдаад шийдэгдээд энэ удаа бол одоо боломж гарсангүй. Тий. Ийм сонин сайхантай байна. Тэгээ сая яг ярьцлага эхлэхээс өмнө бол бас нэг сонин юу вэ гэхээр ер нь одоо мод тарих энэ одоо ажилд бас өөрсдөө хөв нэмрээ оруулах гэдэг байдлаар бас хэсэг залуучуудтай уулзаад бас хамтран ажиллах тухайгаа яриад ингээд байж шин сонин бол энэ. Тэр хүний замыг зуурт тэгээд ер нь дахиад боломж танд гарах байхаа. Гэхдээ яг энэ салбар руу ингээд хүмүүс яагаад ингээд орох гээд байна гэдэг нэг юм асуудал гарч ирээ да. Тэгэхээр танд бас яагаад ийм сэтгэл санаа төрөө? Миний хувьд бол гадаадад олон жил ажиллаж амьдарч байгаа. За тэр дундаа сүүлийн одоо 8-9 жилийн хугацаанд бол шивэдийн боловсролын салбарт нь ажиллаж байна. Тэгэхээр өөрөө мэдээж одоо салбарын хүний хувьд ер нь одоо боловсролын салбарт бас өөрчлөлт шинжилт хийнэ. За нөгөө талаас өөрөө гадаадад ажиллаж амьдарч байгаа олон мянган иргэдийн одоо дуу хоолой болж олон жил явсан хүний хувьд гадаадад сууж амьдарч байгаа хүмүүсийн дуу хоолой болж одоо бас төв засагт бодлого шийдвэрт нь тодорхой одоо асуудлуудыг бас хөндөж тавья шийдвэрлүүлэх гэдэг ийм бас бодол төрсөн. За ад жаргалын индекс, ардчлалын индекс гэдэг олон одоо индексүүд яригддаг тийм ээ. Тэгэхээр энэ индекс дээгүүр байгаагийн одоо яг нууц нь юундаа байна уу гэдгийг бас олон жил одоо тэнд ажиллаж амьдарсан хүний хувьд бас мэдэрсэн учраас ер нь одоо Монголын нийгмийг яаж шударгуулах вэ? Яаж одоо бас хүний төлөө байлгах вэ гэдэг ингээд олон юмнууд бол бас байна. Тэгэхээр энэ бодлогыг хэрэгжүүлэхийн тулд мэдээж одоо ганц хүн бол бас хүчгүй. Тийм учраас бас тодорхой улс төрийн нам тай одоо бас хамтарч ажиллаад тэр намынхаа бодлоготой бас уялдуулаад ингээд бас зүтгэж үзье гэсэн нэг ийм бодол байсан. Хөдөөгөр ер нь иргэдийн амьдрал ямар байна? Та яг ингээ өөрийнхөө нүдээр ингээ хараад бодит тэр зүйл рүү ороод иргэдтэй уулзаад явж хахад. Тий, ер нь бол хөдөө орон нутагт бол байдал амаргүй л байна шүү дээ. Тий, одоо хүмүүс орон нутагт доктор сурчлалтай амьдрах болцоо байхгүй байна. Хүний одоо оршин суудаг гэх юм оршин амьдрах хүн хамгийн гол одоо үндэс болсон газар гэдэг асуудал бол одоо маш хүнд асуудал болцсон байна. Хэсэг бусаг нөхдүүд одоо өөрсдийнхөө танил тал албан тушаал тэр одоо давуу байдлаа ашиглаж тэр одоо бусдын боломжийг хулгайлж байна. Авч байна. Хин хвчлэн одоо яаж юм босоо удирдлагатай болж эхэлж байна. Энэ маань өөрөө өгөхөр сум орон нутгийн одоо тэр засаг захиргааны одоо хүчгүйдлийг бий болгож байгаа харагдаж байна. Тийм ээ. Тэгээ энэ болгон бол өөрчлөлтийг шаардж байна л да. Бараг жолооч юу гэлээ нэг 2-3 хүнээс бусд нь бол одоо надад захирагдгаа байлаа. Ер нь одоо сумын засаг дарга гэж байх хэрэгтэй ч юм уу гэдэг асуудал ч хүртэл яригдчихлээ. 16 дэх ч одоо бас баггүй хугацаа шүү дээ. Хэлийн чанд дахь монголчуудын зөвлөл гэдэг энэ байгууллагыг удирдан чиглүүлж ирсэн. Ер нь Монголдоо гэхээс гадаадд байгаа монголчууд таныг хэлүүдийг сайн таньдаг. Хөдөлмөр эрхлэх насны сая гаруй хүн байдаг. Гинэ Монгол улсын хэмжээнд. Тэдгээрээс 220 гаруй мянган иргэн гадаадд амьдардаг гэдэг судалгаа. Гэтэл тэдгээр ингээд 10 тутмынх нь 8-аас нь судалгаа авахад их орондоо очимоор байна уу? Одоо ер нь их орондоо очиход бэлэн болцсон гэж бодож байна уу гэхээр болоог байна. Хэсэгтээ очихгүй гэдэг юм хариу өгсөн байгаа юм л да. Тэгэхээр энэ одоо улс төрийн докторгүй байдлаас болоод байна уу? Юмны үн ер нь ямар байдлаас болоод ингээ их орондоо ирэх дургүй байгаад байгаа юм бол энэ хоёр талтай л гэж харж байна. Нэгдүгürt бол мэдээж төр засгийн бодлоготой холбоотой ялцж байхгүй. Ер нь манай энэ олон засгийн газруудын хувьд ерөөсөө энэ хэлийн чанд байгаа иргэдээ яаж их орондоо татах вэ? Тэрнээс өмнө хэлийн чанд руу иргэдээ яагаад
явуулахгүй байх ямар бодлого гэж байна. Гэдэг ийм одоо зангилааны асуудал тодорхойлж чадахгүй. Дэлхийн монголчууд гэдэг хөтөлбөр яг хэдэн онд батлагдсан. Та бол түүнд бас нэлээд томоохон өөр ролтой оролцсон шүү дээ. Тэгэхээр энэ одоо яг юугаас болоод ингэ сайн хэрэгжиж өгдөггүй. Хэрвээ хэрэгжүүл энэ маш том хөтөлбөр юм билээ шүү дээ. Тийм. Ер нь бол бид нар бодлогогүй явуулахгүй байна. Ер нь бол бас ингээд барих баримтгүй болчиход шүү дээ. Тэгэхээр бид нар ер нь бол нэг хөтөлбөртэй байя гэдэг асуудал яригадаад Дэлхийн монголчууд гэдэг хөтөлбөрийг 2016 оны засгийн газрын 1-р тогтоолоор баталж байсан. За энэ хөтөлбөрийг боловсруулахад бол харин гадаад байгаа монголчуудын холбоо яг одоо бидний шиг ч гэдэг юм хүмүүс дотор нь орж утгалдаж боловсруулсан. Үнэхээр одоо нэг амьдралд ойрхон байлгаа юм. За ингээд тэр үеэс хойш бол 16 онд ингээд хөтөлбөр эхлээд дөнгөж эхэлж дахиад засаг солигдож байгаа тийм ээ. Монгол Ардын нам гарч ирсэн. За ингээд Монгол Ардын нам гарч ирсэн. За тэр үеэс нэг одоо хүнд ихүү нөхцөл байдал үүссэн. Засгийн газрын бодлого тодорхойлчод байдаг. Гэтэл хөтөлбөр дагсан үйл ажиллагаанууд нь төсөв байдаг. Үнэхээр одоо засгийн газар бодлого хэрэгжүүлэх гэвэл тэр чинь тодорхой хэмжээний мөнгө дагдаг шүү дээ. Одоо бид нар мэдэн дээ ноос те ноосны урамшуул ингээд янз янзын хөтөлбөрүүд байдаг. Тэр болгон чи яаж вэ? Бүгдээрээ л одоо мөнгөтэй. Ингээд тодорхой хэмжээний урамшуулал ингээ өгөө юу. Шийдэж өгч. Тий. Гэтэл энэ хөтөлбөр маань 16 оноос хойш батлагдсан цагаас хойш өнөөдөр хүртэл 24 хүртэл миний мэдхээр тусгаалсан төсөв байхгүй. Хий хоосон ийм хөтөлбөр болцоод байдаг. Өөр цаашлах. Тий. Тэгээд гадаад тоо монголчуудын асуудлыг ярихлаар бараг хичмээр болчиход байгаа гэдэг. Нэр бараг хичмээр. Би бүр одоо сүүлдээ та одоо намайг хүмүүс танил гэж байна. Би бас хүний нүур харахаас заримдаа хичмээр л байдаг. Нэг л том хөтөлбөр Дэлхийн монголчууд гэж одоо ер нь те асар том нэртэй. Гэтэл тэрэндээс яг одоо мөнгө төсөвтэйгээр хэрэгжих ажлууд нь мөнгө өгдөг. Энэ байдлаас ч болж одоо гадаад харилцааныхаа яамны тодорхой нэр бүхээ одоо албаачдаг улсуудтай муудалц, сайдалцж янз бүрэлж л явлаа. Одоо тэгээ сая улсын хурлд нэр дэвшихгүй нэг хэсэг нэр бүхий хүмүүс байна л да. Одоо ингээд батлагдсангүй. А тэр гомдол нь юугаар илэрч ийн гэхээр ерөөсөө гадшаагаа яв. Тэ. Хэрвээ тэр хүн ингээд дэвшгээр болцсон бол эндээ байх гэдэг шүү дээ. Гэтэл одоо яг хэмжүүр нэг юм болчиход байгаа юм шиг. Бодлого тодорхойлогч гэснээс би зүгээр шивэдэд яригддаг нэг хэлц үгийг хэлчихв. Ер нь бол манад бол их хурлын гишүүд гэдэг бол нэг үг болоход нэг бэлэг тараагч нар болчиход байна. Тийм ээ. Төрийн төсвийн мөнгөөр ингээд алдсан зүйлийг өөрөө өгж байгаа юм шиг тийм. Тэгээ эцсийн дүндээ бол татвар төлөгч таав ихний л мөнгө шүү дээ. Тэгэхээр шивэдийн ард иргэдийн дунд сонгогчдын дунд бол нэг юм яриад байдаг. Төлөөлөх гэж байгаа хэн нэгэн хүнийг бол та бол биднээс давсан ухаантайдаа явах гэж байгаа юм бишээ. Бидэнд хийх өөр ажил их байгаа учраас та биднийг ингээд төлөөлөд яваа гэж. Тэ. Ерөөсөө утхан тэр шүү дээ. Тэрнээс биш одоо их хурлын гишүүн гэдэг бол бүхнийг чаддаг, бүхнийг мэддэг хүн биш. Тэгэл манад бол өнөөдөр хамгийн их мөнгөтэй тийм ээ. Ч юм уу ингээд одоо дэвшдэг нэг ийм л арга зам руу орчод байгаа юм. Мэдээж одоо бизнес хийж байгаа хүмүүс сайн сайхан өөрсдийнхөө одоо тий зөв үйл ажиллагаагаар явж байгаа хүмүүс зөндөө маш олон байна. Гэхдээ өнөөдөр ингээд гадагшаа гараадаг урсгал юунаас болоод байна вэ гэхээр ерөөсөө л нэг авилга, ахуул тий нийгмийн шудраг ус байдал энэ байдлаас болоод гадаад байгаа монголчуудын тоо ихсээд байгаа асуудал. Надад маш нэг эмзэг асуудал юу гэдэг вэ гэхээр гадагшаа явж имжлүүлж байгаа монголчуудын асуудал. Үнэхээр одоо бүр өстой үүлээ барьж тэнд Монгол ээж аавууд маш олон байна. Тэнд даргаа барьж байна. Одоо хамаг байшин барилгаа дараад ирчихсэн. Дээрээс нь баахан хүмүүсээ сандуугуугаад одоо бас 5-10 цаас суглуулсан боловч тэр нь одоо ингээд бас яг эмнэлгийнхаа зардал мадлыг хүчрэхгүй байна. Одоо бүр яахаа мэдэх байшлаа. Эмнэлэг маань одоо эмчилгээг зогсооно гэдэг ингээд айлгаад байна гэдэг. Маш олон монголчууд байна. Энэ мөнгөний урсгалыг зогсоодог шивэд арга байгаа байхгүй. Шивэд бас ядгүй гэхээр өөрсдөө эмчилж чадахгүй тохиолдолд гаднаас өндөр үнэтэй гэдэг юм өндөр цалинтай урамшуулалтаа эмч аваад ирдэг. Тэгээд тоног төхөөрөмж бүх юм хангаад хамгийн гол нь хүний хүчин зүйлэл байгаа шүү дээ тэр чинь. Тэнгүүт нөгөө эмч чинь яаж юм бөхөр өөрөө нөгөө тухайн орныхоо эмчнэрийг дагуулж сургаад их сургуульд нь багшлаад хагалгаагаа өөрөө хийгээд ингээд явчихаар тэр олон хүний мөнгө тийм ээ гадагшаа урсахгүй Монголдоо
300 сая төгрөг зарцуулах байсан бол магадгүй 100 сая ч юм уу, 30 сая ч юм уу, магадгүй 3 сая ч юм уу, магадгүй бүр үн төлөхгүй ч юм уу. Ийм нөхцөл байдал цогоор шивэд улс эрүүл мэндийн салбараа авч явж байгаа байхгүй. Гадаад байгаа монголчууд их баян боломжтой гэдээ харцдаг юм уу? Одоо нэг сонгуул болохоор л гадаад байгаа монголчуудаас хамдаг гэдэг шүү дээ. Айгүй муухай юм шиг тий. Нөгөө малчтай бас хамдаг гэдэг шиг л. Малчтай бол ер нь анзаараад ах шиг байгаа юм. Сонгуулийн ер нь жил болгон сонгуул болдог байгаасаа гэж хүмүүс ярьдаг болчиход байна шүү дээ. Аха. Тий. 4 жил биш одоо жил бүр 2 жилдээ ч нэг удаа юм уу. Ер нь тэхэл юм бол энэ ард иргэдээ боддог, авц замаа застдаг, тий. Тэгээ гадаад байгаа монголчуудад чи бол нөгөө яг өөрөө чи хэлдгээр их баян усуд гэж ойлгодог л доо. Тийм. Гэхдээ мэдээж тэнд авж байгаа цалин урамшуул нийгмийн тогтолцоо зөв байгаа, харцангуй зөв байгаа учраас л одоо хүмүүс тэнд байгаад байна шүү дээ. Тэрнээс биш одоо Монголдо амьдрахыг хүсэхгүй хэн байх юм бэ? Би бол одоо ерөөсөө байнга л боломж гарвал дандаа эх орондоо ирэхийг боддог. Өнөөдөр энэ хэрэглэн дотор орон сууц өөр одоо хувь цонор өөр юу байдгийг энэ хэрэглэн дотор чинь гадаад байгаа монголчуудын тэр явуулсан одоо мөнгө гэдэг бол маш өндөр хувьдалж байгаа гэж би ойлгодог. Нэг манай улсын төсөв бас харьцангуй бага байхад бол дотоодын нийт бүтээгдэхүүний 5% гэлөө гадаад байгаа монголчуудын мөнгөний хувьлага эзэлж ирсэн гэж тийм дүн байдаг. Тэгэхээр бид нэр эх орондоо энэ хүмүүсийг ирэхгүй байна гэж хэлхээсээ гадна этгээсээ илүү бид нар яаж энэ хүмүүстэйгээ зөв харилцаж хамтарч ажиллах вэ гэдэг бодлогын асуудал чухал байгаа. Зөв гүйцэтгэлийн асуудал байгаа. Энэ эх оронд чинь ирээд газар авъя гэхээр газар олдохгүй. Байшин бариад амьдрал. Би одоо Хөвсгөл аймгийн Мөрөн суманд төржсөн. Би Хөвсгөл аймгийн Мөрөн суман дээр одоо тодорхой нэр бүхий асуудлаар газрын одоо шалгач хүлэг хийгээд зарим асуудлыг авилгатай тэмцэх гаж төгчөө явж байна. Үнэхээр ичмээр юмнууд зөндөө байна. Тэгээд дээрээ нэг гоё гарч ирэл шодрогоос авилга гал их хурлын тагим дотор те би өста тэгин ингэн гэдэг. Гэтэл доод шатандаа, дунд шатандаа гэдэг юм уу? Тэр их хурлын тагимд яриад байгаа юм чинь огт байхгүй. Төрд яг ямар хүчээр байгаа болоод ингээд дулаараа дайраад байгаа юм бол нөгөө талаас нь би биш үү? Энэ дээр бас нэг арай нэг өөр бодолтой юм. Монгол улсын үндсэн хуулинд тийм ээ итгүүлч үнээр дэвшиж болохгүй, дуучин үнээр дэвшиж болохгүй, бүх үнээр дэвшиж болохгүй гэсэн хууль бол байхгүй. Гэхдээ бид нэр тэнд юу яригддаг вэ, юу шийддэг вэ гэдгийг л одоо яг нь тухайн одоо нэр дэвшиж байгаа хүн мэдж гин үгүй юу? Тийм төвшөнд байна уугүй юу гэдэг асуудал л байгаа юм. Тэрнээс одоо юу гэдэг би гарч ирэл бүх хүн муухай, дуучин хүн муухай гэдэг ахвал бас тийм их онц биш бай. Бодлогоо ойлгох, юу тэнд шийдвэрлэдэг, эргээд тэр гарч ирж байгаа шийдвэр нь нийгэм, улс тийм ээ. За цаашлбар одоо гадаад бодлогын ч асуудал гэдэг ингээд олон асуудал тэнд яригдах учраас тэрийг ярих хэмжээнд би өөрөө боловсрч чадсан уугүй юу? Тийм төвшөнд хүрсэн үүгүй гэдгийг л хуван өөрөө л бодох ёстой л гэж бодож байна. Сонгогчдын боловсрал их нэмгэн байна. Тэгээд энээсээ болоод бид энэ олон жил алдсан гэд иргэд рүү бас нэг ингэж байгаа. Сонгогчдын боловсролын асуудалд анхаарахгүй бол болохгүй нэ гэж би харж байгаа. Ер нь бол сонгогчид одоо өнөөдөр нэг тойрог дээр мандатаар 8 хүн ч юм уу 10 хүн сонгоно гэж байж хахад би одоо тий дуртай 2 хүнээ бодно. Устын би ерөөсөө мэдэхгүй сонгохгүй гэд ингээд суучих жишээтэй. Тийм хүн маш олон байна. Энэ жилийн сонгуул дээр би бол айж байгаа. Ер нь маш олон сонгуулийн хуудас бол өвчнгүй болох магадлал бол өндөр л харагдчихлаа. Таны зүгээс энэ 126 гэдэг яаж харж байгаа? Би бол 126-г бол тийм буруу биш тоо гэж харж байгаа. Тоон дээр одоо ингээд ач холбогдол өгнө гэдэг юм уу хүмүүс шүмжлээд байна гэдэг маань өмнөх нөхдүүдийн хийсэн балгаас л гаралтай шүү дээ. Тэрнээс биш одоо хуучин ч бид нар ардын хурал гэж байх чинь 349 депутат гэж байдаг байлаа шүү дээ. Тэ? Тэгэхэд тэд нар чинь болвол өөрхий стол ард өмнөөс шилжчихсэн гэдэг юм уу бас нэг тодорхой хэмжээний төлөөлөл болоод стол төр малчин дараачин одоо юу байдгийг бүх хүмүүс нь ороод явж байсан. 126 гэдэг тоон дээр би бол алс ирээдүйдээ бидэрт бол хэрэгтэй. Тэ. Нөгөө талаас цөөхөн байх тусмаа нөгөө лобби гэдэг юм чинь жинхэнэ явна шүү дээ. Одоо шил хүмүүс бол бүр цөөлий бүр 76 битэл 48 хэд тэ болгоё гэдээсэн. Өндөр гаргах энэ механизм маань өөрөө цөөхөн хүнлүү төвлөрөх тусмаа жижиг улсын хувьд бол хорохирлогтой.
Би бол улс төр судлаач хүн. Тийм учраас яг энэ нөгөө судалгаа олон улсын парламентуудын одоо тэр тооны асуудал дээр бол бас судалж ирсэн. Тий. Тэгэхээр бол жижиг улсын хувьд тэгээд энэ геополитикийн хувьд тийм ээ ийм барилтаа орны хувьд бол харьцангуй цөөн байх нь бол бас хэцүү шүү. Өнөөдөр бид нар ингээд авилга хээл ахуул албан тушаалын асуудал гэж ярьж байгаа маань өөрөө бас энэ 76 гэдэг дотооч холбоотой байх юм үгүйсэхгүй. Та бодолтой нэг хэсэг чинь бид нар 40 гишүүн их хурлын гишүүн чуулганд оролцоод тийм ээ олон гэж үзээд 21 гишүүн хууль баталдаг байлаа шүү дээ. Амар өгөөд 21 гишүүнийг л одоо энэ цолгож байгаа нэг газар авчраад хоолж ундлаад 5-10 цаас өгвөл дуртай хуулиа гаргуулна гэсэн үг шүү. Тэгэхээр энэ бол механизмын учир дутагдaltaй. Нам гэдэг дээр та улс төр судлаач хүний хувьд ямар бодолтой явдаг вэ? Одоо энэ твшиж чадаагүй хүмүүс ч гэдэг юм гомдлоо өчигдраас илэрхийлээд байна л да. Би намаас гарах мэдээлэл өгье гээл те. Мөнгөө буцааж авъя. Намайг огт дэмжихгүй байна. Зарим хүмүүс нь ингээд нам ерөөсөн Монголд байхгүй, ямар ч нам байхгүй. Бүлэглэл гэж байгаа гэт ингээд. Тэгэхээр энийг та судлаач хүний хувьд. Манай улс төрийн намууд бол за нэг нүгөө хэлэхэд үжил баримтлаар ялгаатай юм огт байхгүй. За одоо өнөөдрийн нөхцөл байдлыг харъя. Бид нар одоо ингээл төрийн компаниуд нь л хувийн хвшлийнхаа компани урдуур ороод ажлыг болоод хийгээд шүү дээ. Давуу ихтэй. Гэтэл тэр чинь одоо цаашаа бидний хөгжих гэж байгаа тэр хүсэж байгаа нийгэм, тэр алсын хараа гинүү, дундын хараа гинүү, тэр яриад байгаа юмны чинь гол зорилго нь бол либерал байх. Хувийн хвшил дээр. Барууны нам гэж яриад байгаа нөхдүүдийн ярьж байгаа зүйл нь юу гэхээр ер нь нийгмийн халамж анхаарал гэдэг юм чинь бол ер нь баг байх хэрэггүй шүү гэж. Гэтэл биднэрт чинь нийгмийн амьдрал өөрөө өнөөдрийн нөхцөлд бол бас халамж анхаарал шаардлагатай бүлгүүд бас байгаад байна шүү дээ. Тэгэхээр энэ бүлгүүдээ бид нар яаж хамгаалах юм? Харин тэр нийгмийн бүлгүүдээ яаж тодорхойлох юм гэдэг асуудал чинь өөрөө чухал асуудал болж байна. Тэгэхээр энэ дэвшилтэд бодлого гэдэг асуудал дээр би илүү одоо явдаг. Гэхдээ миний үжил баримтлал сүүлийн үед бол баруун тал руугаа ер нь жоох явж байгаа. Яг гэвэл Монголд хүний эрх хэрэгжүүлэг маш их богдуулж байгаа зүйлүүд маш их байна. Би танд ганцхан жишээ хэлье. Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн комиссарын газар гэж байдаг. Энэ комиссарын газраас шалгалт хийгээд Монголд нийт одоо с жигтнэр гэдэг юм одоо баримтлагдсан хүмүүсийн 99% баг шүүхийн шийдвэр өгөхөөр баримтлагдсан гэж байгаа шүү дээ. Шүүхийн шийдвэр гаргахгүйгээр нэг өдөр ирэл таныг одоо баримтлаа гэж авчил харчих жишээ. Ийм юм хизээч байхгүй шүү дээ. Дэлхийд дээр хаач ийм ус байхгүй. Өнөөдөр Монгол сүүлийн 8 жил дотор яг ийм байдалд орчлоо гэдгийг хүний эрхийн комиссарын газар буюу одоо нэгдсэн үндэсний байгууллагад өгнөж шүү дээ. Ялангуяа ардчилсан гэх тодотголтой улсууд бүрч байж болохгүй. Байхгүй шүү дээ. Хизээч хүнийг ямар нэг байдлаар ямар нэгэн зөвшөөрлгүйгээр тэр тусмаа шүүхээс ямар нэгэн шийдвэр гараагүй байхад ирээд бараг одоо тийм ээ баримтжилж болохгүй. Яг зөв хойшлуулшгүй гэдэг байдлаар баримтжилж болдог хууль бий. Гэхдээ тэр нь бүх хүн дээр байж болохгүй шүү дээ. Ийм хүнд байдалд орчоод байгаа учраас ер нь энэ хүний эрх хамгааллын чиглэлд бол маш их анхаарах хэрэгтэй байна гэж би бодсон. Би 22-оос 24 он хүртэл хүний эрхийн үндэсний комиссийн иргэний нийгмийн зөвлөлийн гишүүн гэж ажилласан. За тэр үед бол одоо иргэдээс бол маш их одоо гомдол ирдэг шин. За одоо манай байгууллага дээр одоо манай дарга тийм ээ нөгөө өвчтөе хүнийг одоо ээлжээр ажиллаж болохгүй хүнийг ээлжээр ажиллуулж чиж гэдэг юм уу. За эсвэл одоо ингээд би ингээд бас ингээд маш хүнд өвчтөе байгаамаа. Тэгээ ингээд одоо ингээд дарга маань ойлгохгүй ингээд хүний зөрчиж чинь. За тэгээ бэлгийн дарамт марамт ингээд бүр зах замраа байхгүй. Ийм байдалтай болцсон байгаа байхгүй. Тэгэхээр энэ их айл дотор амьдарч байгаа хүмүүсийг би бол одоо үнэхээр баатарлаг хүмүүс гэж би дүгнэдэг. Тэ? Гадаагаар нь машин зохицол төвжрээ тэ. Тэгэл одоо энэ хүүхдээ одоо орж байгаа орлого маань хэд вүлээ, авч байгаа цалин маань хэд вүлээ, тэгтэл зарцуулж байгаа мөнгө нь хэд вүлээ тэ. Одоо багш нар би одоо Шведийн хаан тус багш хийдэг. Тэгтэл тэнд бол яг хуу багшийн цалин бол юу гэдгийг баяжуулдаггүй маа гэхэд боломжийн амьдруулад байдаг. Баян болохгүй байж болно. Гэхдээ хэрэглээгээ амралтаа тэр чөлөө цагаа яаж өнгөрөөж болох вэ? Тэр юмд нь ямар ч байсан ингээд бас хүрээд идэг. Тэгэхээр өнөөдрийн бидний одоо тий
төр засгийн ярьж байгаа зүйл бол бид нар ингээд цалин нэмээд байна гэлээ. Гэтэл яг нэг талаасаа нэмж байгаа юм шиг харагдаж байгаа боловч нөгөө талаа хэрэглээндээ үр чадж гэнэ үү гэдэг асуудал. Шведийн засгийн газар 1930 онд нэг ийм айхтар ураа дэвшүүлсэн. Тэр юу гэхээр юун түрүүнд багш, эмч, сувилагч гурав бол ядуу авах гэсэн. Тэгэхээр багш хүн гэдэг юм уу, эмч хүн, сувилагч хүн энэ гурван хүнийг ядуу байлгах ёсгүй гэдэг энэ бодлого чи өөрөө бусад нийгмийн салбарыг ингээд авъявчдаг юм. Тэрийг дагаа яаж нөхөр боловсролтой хүмүүс төрнө, эрүүл хүмүүс байна. Эрүүл боловсролтой гэдэг юм уу, ямар нэг мэрэгжил эзэмшсэн хүн бол амьдрал ахуйгаа аваа явуулчихна. Тийм учраас энэ одоо асуудал руу засгийн газар ингээд бүр 30 оноос эхлээд ингээд бүрээс засгийн газар болгоноор ингээд ерөөсөө ингээд бодлогын залгамж чанар аваа явуулсан учраас өнөөдөр ийм байдалд хүрчээд байгаа юм. Одоо бол ингээд 30 жилийн балгийг ингээд арилгах гал өстой зовж гин гэдэг. Гэтэл 30 жил дотор чи эднэр өөрсдөө явж лээсэн шүү дээ. Цааш энэ улсад биш шүү дээ. Гэтэл сүүлийн 8 жил 30 жил дотор нь одоо энэ ирэх барьж байгаа нөхдүүд хэдэн жилийн ардаа өнгөрөв гэд бодохоор бас нэг бодлого бодох хэрэгтэй л байгаа байхгүй. Та ардын багшийн багш хүү? Тий, багшийн хүү. Тийм. Тэгэхээр ардын багшийн багш хүү гэдгийг манай үзэгчид бас сонсох бах. Тэгэхээр өөрөө багш юм байна. Ардын багшийн хүү юм байна. Нөгөө төлбөр өндөртэй сургуульд тэр хүүхдийг сургачих юм бол тэр хүүхэд мундаг гэж ойлгодог байсан жаа. Одоо тэр аажим аажмаар буурч байгаа юм байна. Жишээлбэл өнөөдөр бид нэр төр засгийн хувьд юун дээр нь илүү анхаарал байна вэ гэхээр цалин гэдэг асуудлыг л илүү ингээд фокус ачаал хөдлөв. Тэгэхээр бид нар юун дээр анхаарах хэрэгтэй вэ? Нөгөө багш хийж байгаа хүний эрүүл мэндийн асуудал. За ямар нэгэн эрсдэлгүй байх асуудал. Тийм ээ, эрсдлээс хамгаалах. Өөрөөр хэлбэл даатгал гэсэн. Тэгэхээр энэ тогтолцоонуудыг иж бүрнээр нь оруулж иж багшийг өөр бусад юмдаа анхаарахгүйгээр явах болцоог нь өгөх хэрэгтэй. Баггүй. Гэтэл эргээд улсын сургууль, хувийн сургууль хоёр ингээд бас ялгаагүй болж байна. Нэг тийм ялгаатай байдал харагдахгүй байна гэдэг маань бас би бас зөв тал руу явж байгаа юм болов уу гэж харагдаж байна. Төр гэдэг чинь үн цэнтэй байх хэвээр, даргаыг бид бас хүндэлдэг хэвээр, хүндэлдэг байх хэвээр гэдэг юм уу? Тэнгүүд нэг пялдаг гээл те. Энэ бөхс долоогч гэл. Энэ нэршлүүдийн талаар та юу гэж боддог вэ? Одоо нэг сонин нэршлүүд гараад ирлээ шүү дээ. Бөхс долоогч, цүнх баригч, пялдаг. Тэгээ нэг хотын даргын энэ зөв гэдэг ихэр энэ юм пялдаг ингээл те. Коммент дараад ирж байна. Тэр салхийг чинь илүү нөгөө салхилуулах боломжийг нь өөрөөсөө бас бий болгоод байна. Нөгөө талаас юу гэдгийг нөгөө шийдвэр гаргалт нь өөрөө бас иргэдийн тэр нөгөө өдөр тутмын амьдралд нэг тийм хүнд байдал учруулад байгаа тохиолдол бас байна шүү дээ. Тэ? Автобусны нөгөө тийм ээ чиглэл зүгийн асуудал ч гэдэг юм уу. За тэгээд нэг шийдвэрээ анханасаа гаргахтаа одоо нэг мэрэгжлийн баг хамт олонны зөвлөмжийг авсан ч юм уу мэдэгдэхгүй ийм байдлаар гаргацдаг учраас нөгөө шийдвэр нь өөрөө маргааш нь нөгөө хүний амьдралд ингээл өглөө босоод ирэхдээ хүнд байдалд оруулчихад байгаа учраас иргэд бухимдах тэр нөгөө шалтгаан тэр болчиход байна гэж би хараад байгаа. Тэгэхээр төр засагч шийдвэр гаргалтаа бас нэг тийм бодолтой суурьтай гарах хэрэгтэй байна. Иргэд талдаа ч гэсэн бас тийм ээ тодорхой одоо асуудал дээр нэг жоохон тийм хүлээцтэй байх чадвар бас хэрэгтэй болов. Зундаа бол борооны асуудал байна те. Уг нь бороо ормоор байна. Газар чигтэй юмэр байна. Гэтэл нөгөө шугам хоолойны асуудлыг шийддэг. Гэтэл нөгөө иргэд бухимдаж эхэлнэ. Зун үйл болохоор нөгөө утаа ерөөсө хэдэн жилээр арилдаггүй. За тэгээд төвчрөл бол жилийн дөрвөн үйлрлийн туршид ингэ байгаад тахаар иргэд бухимдах нь бол гарцаагүй. Төрийн бодлогын хэмжээнд юугаа бид нар нэгдүгээр барих юм бэ? Аймаг орон нутгийн хэмжээнд юугаа бид нар хамгийн түрүү шийдэх юм бэ? Би одоо Хөрсгөл аймгийн жишээ аваад үзвэл Хөрсгөл аймгийн Мөрөн хотынхан сая энэ үйл хөлдөж өгөхөд өглөө шүү дээ. Дулааны станцын асуудлаас болоод байшин барилгын баригдаад байдаг, хэрэглээ нэмэгдээд байдаг, өргөтгөл нь хийж чаддаг. Тэгэхээр бид нар эхлээд иргэдийнхээ тав тухтаа тэр амьдралын орчныг бүрдүүлэхийн тулд бид нар юугаа эхэлж хийх юм бэ гэдэг тэр эрэм тараагаа тогтоож чадахгүй тохиолдлын шижтэй юм хийгээд байгаа учраас иргэд бүхэндээд байгаа байхгүй. Жишээлбэл одоо та бодлоо ерөнхий сайд ч юм уу хин нэг хүн одоо ингээ орон нутагт очихороо орон нутагт очиод за энэ асуудлыг газар дээр нь шийдэхээр боллоо гэл ингээ хэлдэг. Тий. Газар дээр нь гэл тий. Газар дээр нь шийдэхээр. За тэгээд хүмүүс баярлдаг. Тий. Гэтэл тэр чинь тэгж шийддэг зүйл байдаггүй байхгүй. Өнөөдөр бид нар бодлогынхаа төлөвлөлтийг маш олон жилээр харж хийх ёстой. Нөгөө талаас
их хурлын гишүүдийг би түрүүлсэн бэлэг тараагч болчиход байна гэж. Өнөөдөр их хурлын гишүүд бол тэр орон нутгаас ирсэн саналыг за үнэхээр бодиттой байна гэж үзвэл баталдаг өсөд байхгүй. Орон нутг нь өөрөө тодорхойлдог байх хэрэгтэй байхгүй. Манай аймгийн хэмжээнд 2024-25 оны хичээлийн жилд энэ сургууль дээр ийм асуудлууд хэрэгтэй байна гэдгийг орон нутг нь мэддэг, тодорхойлдог байх хэрэгтэй. Тэгэхгүй байгаас яаж юм бэ? Нэг сургуулийн захирал ч юм уу хин нэгэн хүн танил талаараа дамжуулаад их нэг таньдаг хурлын гишүүнтэйгээ уулзаад шийдвэрлэждэг, төсөвт оруулцдаг. Гэтэл нөгөө хамгийн чухал шаардлагатай сургууль цэцэрлэг нь орхигддаг. Яг хүн сонгох ирэх бол чөлөөтэй байдаг. Гэхдээ яг өнөөдрийн төвшөнд их хурлын гишүүний хувьд би бол яг зүгээр хувьдаа бодоход 3-аас илүү сонгох хэрэггүй гэж боддог. Дээдл нь 3 бай. Зүгээр ёс зүйн үдшиж тэр, хуулийн үдшиж тэр. Өнөөдөр 4, 5, 7, 8 сонгогдлоо. Тэр хүнээс за нэг өгүүлэхэд их юм гарахгүй шүү. Ер нь шивэдэд бол тийм жишгтэй билээ. Дээдл нь 3. Гэхдээ яг хүмүүс өөрсдөө тийж улс төрөөс явдаг. За. Тэ? За одоо би болчлоо. Одоо надаас илүү өөр улсууд орж ирэх гэдэг ийм ёс зүйн шалгуур өөртөө их тавьдаг. Улс төрөөс чимээгүйхээс шиг ингээд яваад өгдөг. Манайхан ч бол шившигтэйгээр явж штэ тэ. Улс төрийг та сонирхгүй гэж болно. Гэхдээ улс төр танаар оролдоно гэдэг штэ. Яалтчгүй л бид сонгуульдаа орох хэрэгтэй болж байгаа тийм. Улс төр гэдэг чинь төр улс гэсэн үг. Тэгэхээр сонгуульдаа бүгдээрээ орцох хэрэгтэй. Сонголтоо зөв хийх хэрэгтэй. Хамгийн гол нь бас тэр хүн яг үнэхээр одоо энэ төр засгийн түвшинд гарах хэмжээний хүн юм уу? Тэр бол бас судлах хэрэгтэй асуудал. Бид нар нэг хэсэг чинь энэ баян хүн тэ төр засагт ороод өстой мөнгө идэхгүй байхгүй бах. Тэр талаас нь бас харагдсан тийм хандсан гэдэг байдлаар харддаг байсан. Одоо бол бас арай гайгүй болж байгаа юм бол гэж би анзаараад байгаа. Намын жагсаалт гэдэг бол бас нэг талаасаа бас нэг тийм улс төрчид байх ёстой жагсаалт байхгүй. Бас тий. Бүгдээрээ улс төрчид бас байж болохгүй. Ийм холимог байх хэрэгтэй. Тэгжээж эн чинь зөв харагдана. Зөв болно. Өөрөөр хэлбэл улс төрд олон жил явцсан гэдэг юм улс төрийг бас нэг ойлгодог улсууд чинь бас нэг талаасаа хин нэгний хүний захиргаанд ордоггүй нэг тийм сайн талтай. Чи би чамаа жагсаалтанд оруулсан. Чи зүгээр миний үгээр л явна шүү. Гэдэг ийм бас айхтар сөрөг тал бас дагаж явдаг. Энэ бол олон улсад бүр гарцсан зүйл. Тэ. Ерөөсөө тэр нөгөө даргынхаа үнээс гарахгүй гэсэн үг шүү дээ. Тэ. Тэгэхээр энэ бол хоёр талтай асуудал. Тэгэхээр асуудалт бол ингээд нэг юм анализ хийж зөв хараарай л гэж би хэлмээр. Бусдад дандаа урам харьлагч байгаарай. Тэгээд цаашдаа энэ хэлийн чанддах монголчуудынхаа асуудлаар байнга эрэлхийлж, шинийг эрэлхийлж явахыг хүсье. Баярлалаа. Тэгээд ярьцлага авсанд баярлалаа.